Сайн уу, эгч? Оо, юу хийж байгаа? Хэн бэ? Манай найз охин Нинжин. Танайд дадлагын оюутан хэрэгтэй гэхээр л аваад ирлээ шүү дээ. Сайн байна уу? Сайн байна уу? Дадлагын оюутан. Тий. Юу яриад байгаа юм бэ чи? Шууд авчираад тах тийм тэнэг юм уу? Би тэрийг чинь мэддэг юм уу? Та манай найз охиныг ажилд авахгүй юм уу? Битгий тэнэгтээ дээ, би тэрийг чинь мэддэг хүн биш. Ямар тэнэг юм? За, яагаад орилж чалдаа? Оо, Цэрэндалай менежер ээ. Ямар далай? Юу ямар далай гэж битгий хүний хажууд бүтэн нэрээ дуудаж юм шиг хэлээвс шүү. Яас юу болсон юм? Сайн мөн ахаа. Би Сарнайгийн дүү Баяраа. Энэ манай найз охин Нинжин. Танайд дадлагын оюутан хэрэгтэй гэхээр л би найз охиноо аваад ирлээ шүү дээ. Дугуй ач тэнэгээ. За, яах вэ? Дадлагын охин угаасаа л хэрэгтэй байгаа шүү дээ. Танай дүүгийн найз охин бол тэгэл авчаач дээ. Тэгээд ч хөөрхөн охин биш шүү дээ. За, илээ охин өрөөрөө. Нинжин амжилт. Хичээгээрэй. Оош. Нааш. Яасан бэ? Нааш аа. Яа гинэ? Яагаад байгаа юм бэ? Яаж та? Яа та? Яа өвдөж шүү дээ. Яаж юм бэ? Хэл амар ярьдээ дээ. Яа өвдөж. Яа. Чи ингээд намайг ажил дээр эвгүй байдалд оруулаа заа юу. Яа. Над руу суусоо. За, юу лээ? Жүүс уух уу? Тэгээ. Аа, Оо. Маа. Наа чи ажлын анкет. Наадахаа өгч. Хөөрхөн юм аа. Хэддүгээр курс үү? Би одоо хоёрт орно. Жоох юм уу? Бич бич. Хөөе. Чи эгчтэй юу? Эгч үү? Аа. Эгч байхгүй. Яасан? Яач вэ, бич бич. Эгчтэй байсан бол эгч чинь лүнзээ явах байсан даа. Гэж. Аа. Мөрөөдөж байхгүй юу? Оо shit. Яагаад юм дээ? За, наадах бич бич. Зэко ах намайг хөөрхөн гээд байсан. Би нээрэнгээсээ ч хөөрхөн юм уу? Байна уу? Байна. Хайраа урагшаа. Аа. Хайраа. Хайраа мараа ч хэн чиний арийн? За, яах вэ? Өчигдөр ажил нь яасан? Дажгүй дажгүй. За за, би явлаа. Хөөш хааж гээд байгаа юм бэ? Надтай жоохон цугтаа жоохон байж л та. Би ажилтай. Жоохон надтай хамт байж л та. Чамтай байх цаг зав алга аа. За за, баяртай. Их л сонин болчхоод байгаа юм даа. Нүүр амаа будаал. За, холбогоор арьстай тий. Тэгэхээр чи. За, энэ зүгээр заяа. Наа чинь гоё коллагентэй. Манай сүүлд ирсэн. Тийм үү. За, баярлалаа. Зүгээр ээ. Зэко ахаа. Яас би? Чадахгүй байна. Бас юу чадахаа больчихов. Чадахгүй юм их байна. Надад заагаад өгөх үү? Надад заагаад өгөх үү? Шрек юм шинүүд гарч байгаа. Хамаг юм айлгач гэж. Үгүй ээ. Гэц өсгөр хөдөлмөрийн бүтээмж дуусчих юм байна штэ. Зэко ахаа амттай юм аваад өгөх үү надад? Гандангийн тагтааш өгсөн юм ичээл байж байгаа санаат. Юу гэж би чамд амттай юм авч өгч ийн? Эгч нараа танилцуулна шүү. Хөөрхөн юм уу? Хөөрхөн. Манай эгч нар чинь хэдүүлээ? Гурвуулаа. Гурван эгч байгаа юм уу? Аа. Дуудалтаа бүгдийн хоолндоо аялаа. Үгүй ээ. Эхлээд надад амттай юм авч өг. Амттай би авч өгнө штэ. Юу авуулмаар байгаа? Үгүй эхлээд аваад өгчхөө. Эгч нарын чинь зургийг харъя. Үгүй ээ, эхлээд аваад өгчхөө. Чи яг. Хөш, зэг бах. Аа. Та найз охинтой юу? Найз охингүй бол юу гэж? Найз охинтой болгож өгөх нь үү? Болно штэ. Танд ер нь ямар охин таалагддаг? Чам шиг ийм хөөрхөн охидууд таалагддаг. Би хөөрхөн юм уу? Хөөрхөн штэ. Хөөе. Чамд эртээдийн уулзуулсан гурван эгчээс чи өөр хөөрхөн эгч нар байна уу? Байгаа штэ. Тийм үү? Аа. Хэдэн хөөрхөн эгч байгаа? Тэр чинь гоё ярья л да. А 10 юм уу да. Би нэрнгээсээ тийм хөөрхөн юм уу зэг баха? Хөөрхөн байлгүй яа тийм бэ? Хөөрхөн байлгүй байд юм. Ийм хөөрхөн 10 эгчтэй байх чинь. Миний дүү сайн ид заяа. Дахиад идэх үү? Үгүй ээ, гү таргалчихна ш. Дахиад идэлтэй. Таргалчихнаа. За таргалах юм бол бүр хөөрхөн харагдана штэ. Сайн идэж ав заяа. Би чамайг дандаа хоолнд оруулж заяа. Зөөгчөө. Дахиад хоёрыг нэмээд авчи. Ийм орой болчиход тах чинь. Гэртээ ирэхгүй хаачдаг байна. Гэр нь биш ч билүү? Мөн дөө. За би орлоо, баяртай зэг баха. За сайхан амраарай. Сайхан амраарай. Алив та? Үу яач. Оо за. Баяртай. Хөш! Йой, тэнийг маш их хөө айлгачих юм. Саяных хэн? Аль? Тэр. Аа. Миний уулзж байгаа залуу. Уулзж байгаа залуу? Тийм. Нинжин чи галзуурсан юм уу? Галзуурсан бол юу гэж? Саяных хэн юм бэ хэлээд. Манай ажлын менежер. Чи одоо аймаар. Манай Баяраа хэзээ ийм сайхан залуу болно доо. За би орлоо. Баяртай. Би ч уг нь сайхан залуу шүү дээ. Менежер гэсэн үү? Тэр муу цэрэн далаагтай. Йоо, ядарч үхнэ. Хөө эгч. Йоо яа. Яасан бэ? Юу болов? Аль дээр ажил дээр чинь очиход нэг менежер гэдсэн тэр муу эрийн хугархай чинь хэн? Цэвэр менежер үү? Чи одоо юу вэ? Жоох юм биш хүн элдэв бусаар нийлээд. За тэр яах вэ? Тэр чинь ямар хүн юм? Ямар хэдий байдаг л хүн байхгүй юу? Эмэгтэй хүний нүдээр харахад нэг сайхан ч байдаг биш. Нэг хүүхэн юм бэ? Яасан? Тийм ч болов гэж бодсон юм аа. Тэр чинь миний найз охиныг надаас булаах гэж байна чи. Юу хэлэх үү? Ярьж чи хүүхэмсэг гэд тийм жоох охиныг үү? Үгүй ээ, би өөрийнхөө хоёр нүдээрээ харсан юм чинь. Аа. За үгүй байлгүй дээ. Арайч тэ хүүхэмсэг гэхэд тийм жоох охиныг үү? Үгүй ээ, үгүй. Би өөрийнхөө хоёр нүдээр харсан юм чи чи. Би тэрийг яасан зүгээр өнгөрөөхгүй дээ. Та надад утасны дугаар өгчихдөг үү? Мэдэхгүй. Юу юм? Та утасны дугаарыг нөхчөлтөө. Мэдэхгүй гэж штэ чи юу яриад байгаа юм? Гар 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 гар. Гэрээ хаягийг заагаад өгчөөч. Гараа! Өөрөө Цэку мөн баха. Оо юу вэ ахын дүү? Манай Сарнайгийн дүү шүү дээ. Орооч ахын дүү. Олон юм яриад лгүй. Хоёулаа гаръя. Эр хүн шиг уулзъя. Чи зүгээр үү? Аа? Яг л чи. Нинжээг мэдэх үү? Юу Аа манай ажлын нинжин үү? Байгаа шүү дээ ахын дүү. Ороо. Эр эм хоёрын хооронд хэлчин бүү ч ороод гэдэг. Ойлгосноо уу? Юу гэнэ? Аа? Юу гэдэг байгаа вэ чи? За маж ултраа. Битгий дургүй хүргээд байгаа мэдүү чи. Яах гээд байгаа чи? Аа? Яах гээд байгаа чи? Тэр чинь миний найз охин. Оюутан охиноор олно чинь сайхан явдал аа? Чи ямар юу? Юу ой чи битгий хачин балай юм байна. Яасан миний найз охины уруул нь амтай байсан уу? Чи яах гээд байгаа юм бэ? Нусан жором чи зүгээр явуул та чи. Аа? Чи энд орилоод мэдүү? Чи яагаад орилоод байгаа вэ чи? Чи зүгээр яв заяа. За яг би явж болж байна. Харин дараагийн удаа миний найз охиноор оролдох юм бол би зүгээр өнгөрөөхгүй шүү аа. Хачин зүгээр яв заяа. Зүгээр яв гэсэн дээр яв заяа чи. Байтлаас жоохон хүүхэд бүр. Чи явал та чи. Явал та хадуу. Яах вэ чи? Явал та чи. Чи явал та. Явал та. Юу вэ? Байдлаас 10 жилийн бацаан зодуулж байгаа юм. Байна уу? Байна уу? Би нинжин байна. Өө нинжин. Ээ чи ядагсан сайн боллоо юм. Саяын та найз залууг нүү хин ч нэг юм нэг юм гарсан. Чамайг мэдээдсэн юм аа муу Байна уу? 10 жилийн охин эргүүлээд би чамайг тааралдсан байж чи нам зохиндоо. За байна уу? Би чамайг. Чамайг ингэнэ гэж мэдээд байсан юм аа. Нинжинтэй энгийн биш харилцаатай гэж бүр мэдээд байсан. За яах вэ? Цаашдаа юу болохыг харж л бай. Байна уу? Аа, сайн уу Зэко ахаа? За байна уу? Өө чи миний завтай завгүй чамд ямар хамаа байна? Нин Өө нинжин үү? За нинжин ахын дараа ах нь чам руу гэсэн ямар нэгэн санаа оноо байхгүй зэ. Чи зүгээр ойлгох хэрэгтэй. Ах нь чамайг гэж ерөөсөө илүү дутуу харж байгаагүй зэ. Чи тэр найз залуудаа ойлгоод ямар ч хамаагүй гэдгээ. Тэгэхгүй тэр чи энд ирж агсан агсанаад бүр жоохон хүүхдүүд нэр. Бүр хөөр хүүхдийн санаа гаргаа зүгээр. Цэцэрлэгийн бацаан зодчих юм байна. Чи ч одоо яа чи уурлаад байгаа юм? Аа, ямар нэгэн болсон юм уу? Болсон. Хөөе Ганаа. Чи наа чихрээ яаж идээд байгаа юм? Аа? Үүдээд штэ ахаа. Зүгээр идээч тэгээд. Нэр үүдээд байгаа юм уу? Харин үүдэг нь гаргаад ирэв. Яй! Чи наад бөксөө! Толгойн дээр. Энэ хоёр тэнэг юм. Ой, бос. Тэмбэ. Онгорхой ахаа ороо ор. Наа хаалга үүдээ түгжиж л да гудамжны золбин юмнууд ороод ирвэл яах юм ер нь. Сайн байцгаана уу? Оо, сайн байна уу? Зэко. Яасан гайхаж байна уу? Чи юу хийж байгаа юм? Юу хийж явж байгаа юм гэж таныг санаад л хүрээд ирлээ. Юу таны санаад? Юу? Чи манай гэрийг яаж олж ирсэн юм? Таны дагаж байгаад өнөөдөр яагаад гэнэт утсаа салгачихваа. Зөндөө залгарлаа ш. Зэко. Ээ, манай ажлыг дадлага хийж байгаа охин. Чи юундаа уурлах юм бэ? Чи чамаас ийм орой болцоо юм хум асуух гээд ирсэн юм би. Харин тийм. Хэдтэй яхан дөө? 18-тай. 18 чинь пөөх энэ үе мөлтөрсөн хулганууд байж шүү. Юу яагаад байгаа юм? Чи балай юм. Өөрөөс 12 дүү хулгана байж дээр наа чи. Зэко валнаа нэрээ. Ядаж нэг цай амсуулчаач. Манай цай май байхгүй байхгүй. Гэртээ харьж байгаа цай май. Зэко ахаа. Юу яриад байгаа юм? Цай уу. За за бүгдээрээ баяртай. За баяртай. За баяртай баяртай. Хөөе ах нараа. Хөөе хөөе хөөе. Би чамд дуугүй гэж хэлдэг үсттэй. Байж амар ганц юм асуучих байж. Яах гээд байгаа юм яа? За асуултаа юу юм? Төгөлдөр ахаа. Хулган жилтэй хүн хулган жилтэй хүнтэй суугаар хулгана гарна те. Яасан? Өө та нар модоод үсттэй. Нохой нохойтойгоо суухаар нохой л гардаг үстэй. Гөлөг гарна штэ тэр чинь. Хоёр нохой хоорондоо суувал мэдээж голоос нь нохой л гарна штэ. Хулган жилтэй хүн хулган жилтэй хүнтэй суугаар хулган жилтэй хүн төрнө гэж чи яаж бодож чадчих юм? Аа? Учраа. Ер нь миний дөө зарим үед дуугүй байж. За. За хурдан явлаа. Байж л та Зэко. За одоо орж. Би Хөөе. Ганцаараа орч чадна үстэй. Орой болчихсон байна зэ. Одоо гэсгүй. За. Баяртай Зэко ахаа. Баяртай. Яагаад ингэж байгаа юм бол? Баяртай. Баяртай. Өө Цэрэндалай. Би танд хэлээд хэлээд нэмэр байхгүй байгаа болохоор хоёулаа зүгээр сайхан эр хүн шиг зодолдож идэх үү? Аа? Ах нь жоохон хүүхд зодож гараа бузарлахгүй л. Нусаак минь. Нусаа ч арилгаж чадахгүй юм. Яасан олон хүүхдээ чи юм. За илүү түрүүлээ зогчих. Түрүүлээ зохио маа. Би чамаар Сарнаагийн дүү биш байсан бол алаа ичнэ. Чинь. Маа. Яаж байгаа? Яа тий. Яаж байгаа чи? Яа тий. Яаж байна? Аа? Та өөрөө эхлээд зохио өстэй. Яаж байна? Уучлаарай ахаа. Цусцаа. Цусцаа таа. Хүн муу хэлэх байгаад. Цэрэндалай аа? 10 жилийн бацаанд нармаагаа нийлгүүлчихжээ гэж. Энийг юм бас айцсан. Оо. Цэрэндалай минь чи ирсэн юм уу? Чи ер нь намайг битгий Цэрэндалай гэдэл та. Цэкүл гэлдэ. Хамраа яатсан. Яа тийм? Танай тэр нэг дүү чи эрүүл юм уу мэдрэл юм уу? Илээ балаа мэдэгдэхгүй. Яасан? Юу хийж байгаа мэддэг үү тэр капота бацаа. Хүү манай дүү яасан? Өөрөө битгий жоохон хүүхд оролдоод бай заа юу? Тэр жоохон хүүхэд үү аа? Хариуцлага хүлээж чадах уу? Жоохон хүүхэд, жоохон хүүхэд. Байна уу? Оо нинж нөө. Оо. Энд Хоног юу? Баяраа чи яаж байгаа юм бэ? Анхнаасаа тэг хэрэггүй байсан шүү дээ. Одоо ирэхээр нь уучлах аваарай Баяраа. Ойлгосноо? Яах гэж чи анхнаасаа тэгсэн? Ой хүүхдүүд ээ. Та нарыг одоо хараад байхад нялх хүүхдүүд ч л байх юм. Одоо явцгаа явцгаа. Уучлаарай би хүн хүлээж ин л та. Чи ямар сонин юм бэ Баяраа? Битгий ингэ зөрүүдлээд байгаа чи. Би тэгээ яах юм? Юу тэгээд яах юм гэдэг чи юу гэсэн үг юм? Хөөе. Цаашаагаа очиж суугаад хүнээ хүлээ заа юу. Би хүн хүлээж ин болох уу? Хөөе рүү. Хөөе энэ ч одоо яасан ууртай омогтой шартай хүүхэн бэ чи юу? Чамаас болж байгаа шүү. Би гуймааргүй шүү дээ. Юу гуймааргүй гэж. Хаашийн. Хүрээд ирлээ одоо уучлахгүй шүү. За юу байцгаана дүү нар? Зэг баха би бүгдийг сонссон. Би өмнөөс нь уучлахгүй чи. Тэгээд арай хэтрүүлсэн юм шиг үлээ. Баяраа чи зэг бахаас уучлахгүй чадах уу? Үгүй би чадахгүй. Угаасаа бид тэр эр хүн шиг л уулзсан. Юу чадахгүй гэж уучлахгүй чи. За зүгээрээ нинжээ. Ах нь ийм жоохон хүүхдүүдтэй олон юм ярьж асуудал үүсгэдэггүй шүү дээ. Юу гэнэ? Та намайг басж гин үү? Болооч Баяраа. Аа? Хөөш. Энэ одоо юу болоод байна хөөш? Аа? За яах вэ? Би та хоёрыг эр хүн шиг орхиё. Миний нинжинг хайрлж яваарай заа юу. Чи миний сэний ёо. За нинжээ. Ахын дүү нэг юм буруу ойлгох шиг байна заяа. Би чамайг анх ажилд ороход чинь ийм хөөрхөн дүү байна, энэ дүүд туслая гээд л ахын сэтгэлээр хандсан болохоос ямар нэгэн эмэгтэй хүний үүднээс хараагүй шүү. Чи энийг ойлгох хэрэгтэй заяа. Та би таныг харж явсан штэ Цэку ахаа. Йой. Ах нь найз охинтой штэ. Ах нь аягүй олон найз охинтой. Та ямар аймар юм бэ? Та ингэж болохгүй үсттэй Цэку ахаа. Йоо миний дүү. Та арай ч тийм хүний сэтгэл ой. Нинжээ. Йой. Яахаар надад энэ жоохон хүүхдүүд сайн болоод идэх юм. Чи ч одоо вөө хэтрээд аа нас хязгааргүйгээр одоо ингэж нялхан хүүхдүүдийн тал тархитлагаа эргүүлдэг болоо юу аа? Бас ахаа. Би ерөөсөө насны хязгааргүй үндсэн ажлаа хийдэг заяа. Хэрвээ хүсэх юм бол би танай найз зохин цэцгээтэй чи хамт хүссэн юм аяж чадна шүү. Юу гэнэ? Дахиад хэлээдэхтэй чи. Юу гэсэн бай сая? Аа? Юу гээд байна чи? Бас ахаа. Юу гэдэг? Дахиад хэлээдэхээ чи. Задарсан мó? Цэхүү. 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 Оо даваа! Алив ус аваад ирээрэй хойш. Аа, нусан буцта. Одооны охидууд нээрээ айхтар юм аа. Дөнгөж 18 настай байж чинь хүнд шууд би танд хайртай гээд илэрхийлж чадчих штэ. Үнэндээ хэл үг алгаа. Манайс чи яадаг вэ 10 жил? Эмэгтэй огч нартай сайн болчоод тэгэл үг хэлж чадахгүй харахаараа цухтаагаар холмолзоо шатан доогоор орд нуугдаал яа. Хүй санчир. Чи ямар эмэгтэй охидтой сайн байсан юм? Би тооны огч сайн болж ирсэн 8 6 даа. Ий! Чи эрэгтэй хүн шиг яриад шүү дээ. Хөөе. 7 дугаар ангид бие тамирын дадлагын багш ирсэн штэ. Тий. Эмэгтэй тайрам дэстэй. Гоё ихч байсан шүү дээ. Тэрэнд би сайн байсан штэ. Ямар баялаа. Би бүр одоо зүүдэнд орох юм гэхээс айж шүү. Онгорхой ороо. Шинэ хаалгуудад түгжиж л да энэ. Гудамны шуудан үүрсэн золбин юмуд ороод ирэхгүй дээ. Ий яа. Хамгийн сүүлд чи өөрөө орж ирнэ биз. Онгорхой ороо. Өө чи яах гэж. Ч юм уу миний найз охиныг аз жаргалтай сайхан амьдруулж чадахгүй байсан бол яах гэж надаас булааж авсан юм? Яах нүдэ миний дүү. Булааж авсан юм бол ядаж өөлүүлэхгүй байхгүй. Би бол өөлүүлэхгүй байх байсан шүү. Өөй, миний дүү хөөй, хөөй. Хандаа жоо одоо тайвшир л да. Хандаа энэ ахынхаа цаад талд сууж байгаа жимс идэж байгаа хоорондоо сайхан ярьж ирж юм шиг. За миний дүү гар. Миний охиныг яагаад өөлүүлж байгаа? Би чамайг уучлахгүй те. Чи энэ бууж энэ бууж байгаа байх та. Өө, яах гээд байгаа вэ? Би чамайг уучлахгүй те. Ой бууж байгаа байх та. За болдоо. Миний охин мэдүү. Чи бууж шүү. Бодол орж штэ. Тоглоод. Яасан бэ? Хөөе, тэгэхгүй. Өө чи яасан бэ? Чи эхнээсээ бооцсон байж чи. Яа. Яа юм гацаа бэ? Аа, зогсож гацаа. Яа! Уучлаарай ах нар. Яа! Яхны карата. Танихгүй хүмүүс байгаа юм. Болох юм уу? Болно шүү дээ. Тэгвэл хамт явах юм уу? За тэгвэл хамт явъя л та. За. Ямар хоол идэх юм? Санчир манай ажлын газрын мөг сайн юм шүү. Мөги. Мөги гэдэг чинь хэн нөлөө? Оо. Мөг ариуна. Бид нар хамт гаръя. Яагаад болохгүй? Кино театрт кино үзэх юм лээ. Болж. Аа тэгвэл юу яа? Ариунаг дөрвөл хамт хоолнд. Тэг. Юу? Оо Ариуна болохгүй. Яагаад? Өгсөн амлалтандаа үнэнч үлдсэн миний найзуу миний андуу.